Нарны доор зуны цэцгийн мандал шиг алаглан харагдах олон давхар орд харш шин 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 хороо нийслэл хотын маань олон үзэсгэлэнтэй харагдана. За ингээд зохиолоос сонсцгоё. Хүүхдүүдээ, та бүхний сонсож байгаа энэ хөгжмийн игшигт Хөөхөн цаамар ишгэ дагуулан архалж яваад мартахгүй юм шиг. Бодикэ, найм хүүхдүүдийн хинч номон шичэн. Хотын дүрмийн мэдхэрэн баргийн жолооч остотгүй ийм л сайн хүүдээ. Манай нийсэл том шүү. Машин тэрэг олонтай. Дэг журмаар явахгүй дэндүүл машин дайруулна. Аюул гэдгийг чи мэдхүү. Тэгвэл болов яа? Но за үзэгчд энэ одоо үзэсгэлэнг хийж үзээгүй ч юм уу те альсуу таныг танихгүй ч юм уу хүмүүст хандаад өөрийгөө тавчхан танилцуулаач а мөн бас үзэсгэлэнгийн талаар бас хоёлоо бас ярилцах гэж ирсэн байгаа. Тэгэхээр таныг өөрийгөө танилцуулснаас хоёлыг ярьгаа хэлч те. За тэгэх намайг Хонгор Цул гэдэг 2003 онд төрөлх хурлын дээд сургуулийн Монгол зургийн ангийг төгссөн. Төгснөөсөө хойш 2010 онд Монгол зургийн нийгмийн гишүүн уран бүтээлч болж ажиллаа. Тэрнээс хойш хамгийн анхны үзэсгэлэнг бол 2012 онд гаргасан. Тэгээд 12 оноос хойш энэ үзэсгэлэн маань болохоор миний 5 дахь удаагийн бие даасан үзэсгэлэн болж байгаа. Бараг 10 жилийн турш. Тэгээд яг энэ чиглэлээр энэ одоо стилийг хийх юм. Тий, яг энэ Монгол зургийнхаа төрлөөр гэхдээ орчин үеийн Монгол зураг гэж ерөнхийдөө явдаг. Тэгээд одоо энэ удаагийн үзэсгэлэн маань болохоор нэлээм холимог техник ашигласан, коллаж тий ажиллагаа ашигласан юм. Тайлбарлавал коллаж гэдэг чинь яг коллаж гэдэг маань нөгөө наах гэсэн үг. Техник ер нь янз бүрийн техникүүдийг холимог техникүүдийг ашиглаж ажилласан зурхнууд байгаа. Тэгээд зүгээр. А тэгээд энэ үзэсгэлэн маань болохоор 33 бүтээл байгаа. Тэгээд яг ингээд ажиллаж эхлээд яг үзэсгэлэн нэг хүртэл тасралтгүй ирсэн өглөөнөөс оройлтол ажилласан. Айгу богино хугацаанд бүр маш их цагийг бол үнэхээр бүрээ ашиглаж ингээд ажилласан. Тэгээд яг нээлтийн өмнөх өдөр хүртэл яг л 33 ажил хийж дуусаад тэгээд 33 дүүргээ нэрлсэн. Тэгээд энэ удаагийн үзэсгэлэн маань болохоор эмэгтэй хүний дандаа дөрөвд хөргүүд байгаа. Тэгээд энэ эмэгтэй хүний дүрд дээрээ одоо янз бүрийн материалууд холимог техник ашиглаад ингээд ажилласан юм ачлууд байгаа. Ер нь галерей үзэсгэлэн үзэхээр уран бүтээлчд маань ихэнх нь одоо загууч юм уу, өөр газар ажилтаа байдаг ч юм уу. Эсвэл одоо гадаад дотоод явц байдаг ч юм уу гэхэлээ. Таны үүд ихээр өөрөө ингээд үзэсгэлэнгийн бас дэглээд олон нийтэд хүргээд тайлбарлаж зогсож байгаа нь их сонирхолтой байна. Одоо ингээд үзэж байгаа хүмүүс бүгд ингээд жоохон детальчлаад ингээд тайлбарлаад гэж болох ганц зүйл байна. Болохгүй яах вэ? Тэгээд зөвхөн голын зурнаас их халь эхэлчээ. Голын зураг маань болохоор энэ болохоор бодлын тангис гэдэг юм миний үзэсгэлэнгийн гол бүтээл байж байгаа. Тэгээд энэ эмэгтэй ганцаараа нүдэ ерөнхийдөө амьдсан байгаа. Бос нь бол бүгдөө ингээд харцсан байж байгаа. Тэгээд энэ бүтээл маань болохоор энэ AR гэдэг аппликейшнаар одоо энэ бүтээл маань ярина. Оо за. Тэгээд одоо амилдаг бүтээл гэж хүмүүс нэрлэлсэн байлээ. Сайн ингээд орж ирэхэд бас үзэж байгаа хүмүүс бас ингээд энэний ууц зогсоо. Тий. Гайд сонсоод ашигласан. Аха тий. Тэгэхээр ингээд миний одоо 33 дуур гэдэг энэ үзэсгэлэн тавтаа морилно гэдэг энэ юм тийм өөрөө хэлнэ. Ярддаг тийм амилдаг бүтээл гэдэг нэр. Үзэгчд яг тэрийг үзүүлж болох уу? А болно. Болдгоо яах вэ? Болно шүү дээ. Хойлоо тэгвэл үзүүлээ. За AR Монголиа гэдэг ийм аппликейшн байгаа. Энэ аппликейшнараа бүтээлээ харах юм. Аа за. За төрүүлээ. Утсан дээр мэдээж эхлээд энэ аппликейшнийг суулгах хэрэгтэй. Тийм, аппликейшнаа эхлээд татаа суулгах чинь. Сэно, миний, таны, бидний, дөрүүд. Дөрөөс дөрөд шилжих, хойрох, өөрчлөлтүүд,
33-4 үзэгшинд тавтай морилно. За. Ийм байгаа. Тэгэхээр нөгөө би одоо энэ удаагийн үзэсгэлэнг болохоор Monarty гэдэг виртуал галерейтэй хамтарч энэ удаагийн үзэсгэлэнгээ гаргасан. Тэгэд энэ галерей маань олвол байгуулагдаад нэг жилийн яг ойн дээрээ одоо анхны физикл ийм орчинд гаргаж байгаа үзэсгэлэн байгаа. Тэгээ нээлттэй энэ одоо галерейг нээж байгаа гэсэн. А тэгээд миний өмнө нь бол 6 уран бүтээлч виртуал галерейд үзэсгэлэн гаргацсан байж байгаа. Тэгээ минийх бас виртуал дотроо нээлттэй хийгээд бас нээгдээд гарч байгаа. Энэ маань ингээд жилийн туршид миний үзэсгэлэн тэр виртуал галерейд байна гэсэн. А тэгээд дээрэс нь физикл энэ үзэсгэлэн маань сарын хугацаанд гараад өнөөдөр өндөрлж байна. Хамгийн сүүлийн өдөр нь бийтэй нөгөө монголчууч бас барьж тэмтрэх тухтай. Тийм. Яг ингээд бодитоор нь хараад тэгээ магадгүй одоо үзэгчд маань ингээд нөгөө ирээд бас уулзаа тэ бүтээлийн тухай яриулаад яг бас илүү бас дуртай байдаг. Би өөр найлж үзэсгэлэн дээр ер нь бүгдэн дээр нь одоо өөрөө байж байгаа. Тэр маань тий их дуртай. Яг гэвэл хүмүүс бас миний бүтээлийн тухай нөгөө өөрийн үзэл бодлоо бас ингээд нөгөө хилдэг яриад тэгээ энэ бүтээлч ямар очиртай би бодохдоо энэ бүтээл тийм бах юм бах гэдээ өөрийнхөө санаа бодлоо хэлдэг. Тэр нөгөө нэг надад бас айгүй сонирхолтой байдаг. Тийм учраас гэж бодож ийн гэж хэлэхээр харилцаа яриа үүсвэн. Тийм харилцаа яриа. Тэгээд нөгөө тэр хүн ч гэсэн миний хизээч бодоогүй зүйлийн тухай бас нөгөө нэг ингэдэг хэлдэг. Тэр нь бас айгүй надад айгүй сонирхолтой санагдаад тэднэртэй бас ингэдэг ярилцах дуртай. Тэгээ хүүхдч байна, эрэгтэй хүн ч байна, эмэгтэй хүн ч байна, бүр янз бүр. Тэгээд энэ надад жишээ бол цаасаа яг чинь дээр үйд нэг гоё утас болгож тоглодог тийм одоо гар утас шиг тийм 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 тэгэхээр нөгөө нэг хоёр талаас нь барьж байгаа бид нар ингэ ярьдаг шүү дээ тий байна уу гэх тэгэхээр угаасаа сонсогдоод байдсан шүү дээ тэгээд долгион байлгаа мэдэрдэг тэгэхээр энэ угаасаа тэр харилцаа холбоо илэрхийлж байгаа тэгэд өнөөдрийн ерөнхийдөө миний энэ удаагийн үзэсгэлэнгийн санаа нь юу вэ гэхээр өнөөдрийн нийгэмд амьдарч байгаа хүмүүс нэг ингээд одоо тухайн хүн маш олон төрлийн ажлыг нэг дор бүгдээр ингээд хийж байгаа байхгүй юу? Нэг ингээд одоо зэрэг гэх юм уу да одоо нэг ажил дээр очиад нэг дүвт ороод нөгөө ажил дээр очиад нөгөө дүртээ ороод ингээд нөгөө амьдарч байгаа. Амьдралын хэв маяг юм болсон байна. Тэгэхээр нөгөө тэр утгаараа 33 дүр гэж нэр өгсөн. Яг одоо жишээлбэл энгийн нэг одоо залуу ажилтай явлаа гэхэд доор гаж 2-3 юм хийж ийж нөгөө нэг одоо үнсэн ажил хөтдөг байдаг юм. Тийм тийм. Тэгэл ингээл гараад нэг ажил дээр ороод тэр дүрдээ орохдоо өөрөө өөртөө одоо тэр дүрдээ итгэж итгэл үнэмшилтэй байж тэр ажилла одоо чин сэтгэлээсээ хийх юм уу? Илүү их үр бүтээлтэй байна ч гэдэм үү? Миний бодлоор бол тэгж болж байгаа хүмүүс өөрөө тэгжиж амжилтанд хүрдэг тий. Би бол тэгж одоож энэ бүтээлүүдэд ерөнхийдөөс. Гэхдээ хүмүүс бол өөрсдийнхөө ингээл хүснээрээ ерөнхийдөө нөгөө нэг одоо өөрийнхөө харж мэдэрч байгаагаараа л уншина гэсэн үг. Тийм. За, хоёр жоох ийм шүү дээ. За, энэ бол төсгөөчүүд маань бүгдээрээ нүдэн нээсэн. Голын ганц зураг маань одоо тийм одоо боловшруулсан байдлаар тийм чиглэрч байгаа юм. Тийм. За, энэ жимсээ гэдэг нь Тэгэхо би одоо эмэгтэй хүн ер нь эмэгтэй хүн ч гэхгүй ер нь бүх хүмүүс ер нь заавал төгс байх нөгөө нэг юм албатай биш шүү дээ. Тэгэхээр хүмүүс маань одоо заримдаа ингээ хүүхэд зам гарч ирэл те. Ингээл яг үдэггүй байгаал. Тэгэл одоо жишээ нэг бүтээлэг мэдхгүй гэдэг би нэрлэлцээ. Хүн заавал бүгдийг мэддэг байх албатай биш шүү дээ тийм ээ. Заримдаа бүр үнэхээр юу ч мэдхийг хүсэхгүй байж бол мэдгүй л гэл мэдгүйгээрэл байж үл мэдчихсэн ч магадгүй мэдмээргүй байж бас болно шүү дээ. Тий, тэр шиг тэгээд мэдгүй байж ер нь алуулаа айгуу тийм бүтээлүүд айгуу гоё. Ингээ чөлөөтэй зүгээр өөрийнхөө ингээл одоо бодож байгаагаараа айгуу чөлөөтэй тухайн одоо энэ бүтээлүүд маань одоо нэг 2 сарын хугацаанд яг хийгдсэн тасралтгүй ажилласан гэсэн үг. Тэгэхээр тэр хугацаанд ерөөсөө яг ингээл ар араасаа миний ингээд толгойд орж ирсэн ингээд юм хүмүүсийн бодлууд тэднэрээс ерөөхдөө үүссэн гэсэн. Айгүй богино хугацаанд бодоод ингээд гаргасан ажлууд гэсэн. Маш хурдан хугацаанд гэх юм уу да. Өмнө нь юм нэг хурдан хугацаанд
санаагаа олж ирсэн юм. Аа, өмнө нь би нөгөө нэг 18 онд нөгөө Солонгос резиденсээр явсан байхгүй юу? Тэгээд тэнд болохоор яг бас яг 3 сарын хугацаатай бас яг би даасан үзэсгэлэн гарах байсан. Тэгээд тэнд одоо хэрвээ Монголд ингээ байгаа одоо эх орондоо байхдаа би уран бүтээлээ хийгээд үзэсгэлэн гаргахад ерөнхийдөө Монгол зураг маань өөр айгу тийм нарийн ингээд юм нэгт ажиллагаатай таахгүй. Тэгээд тэр ажиллагааг ингээд хийхэд ингээд том одоо хэмжээний бүтээлдэр бүтэн сар ажилладаг. Тэгэхээр би 2 сарын хугацаанд нэг үзэсгэлэн хийж угаасаа амжихгүй байхгүй юу? Тийм учраас тэр Солонгос оронд хийжсэн тэр ажлуудаа бас яг тэнд ингээд одоо жишээ нь ингээд хүмүүс намайг 70 хэрэг дагуулж аваад ийш тийшээ явахт нь би ингээд сонин таард бол энэ сонингоо өгчгөө сонингийн аваал тий. Тэгэл зургийн эрслийн дэлгүүр орнгууд одоо энэ дээр бас энд байгаа цааснууд ерөнхийдөө тэр Солонгос байхад одоо авчихсан цаас байхгүй тэр юунда ашиглажсэн цаасаа баг хийдэг гэж үздэг тест тий. Ерөнхийдөө энэ ингээд нэг юм байгалийн гэдэг юм уу одоо энэ эдгээр нь бол нэг өвс ургамалч юм уу модны юм нөгөө хайлс тий хайлс юм мөшөг байгаач бүтэр шиг. Тэгээд тийм янз бүрийн цаасаас нэгэд туршаад бүтээлтэй ашиглаагээд ингээд хоёр хоёрыг авцсан мэс. Тэгэхээр тэр нөгөө цаасны маань нэгдүгээр үлдэгдлүүд байгаа. Дээрэс нь бас шинээр энэ яг сая надад манай найз маань бас надад авчирч байгаа. Цаас тийм авчирч бэлгэлсэн. Тэгээд айгүй гоё азтай тэр цаас шинэ юм гоё цаас туршаад тэгээ өмнө хэрглэжсэн цаасыг одоо бас айгүй өөр айгүй ингээ ажиллахад айгүй хэцүү ингээд шууд өөрөөд ингээд урагдах гэдэг тийм онцлогтой байлаа. Тэгээд нөгөө цааснаас гадна бас би нөгөө сэтгүүлийн хайчилбар бас хайчилсан. Хайчилж бас наасан. Тэгээд бүтээлийнхаа утга санаатай уялдуулаад энэ коллажийн цааснуудаа ерөнхийдөө наасан гэсэн үг. Аа одоо юу яд таш нэг энгийн яриагаар гэх юм уу тэ аминд орсон гэдэг чинь тэ. Түрүүн дээр цаас өглөө гэж юм. Ер нь ингээд үзэсгэлэнгийн чинь гаргахад хэдийн хэмжээний өртөгтэй юм хүү амтай нааша цаашаагийн тусалж гэнэ үү тэ. Аа юу штэ бүтээл дээр болвол тийм туслах юу болвол үнэхээр байхгүй яаж туслах юм те. За магадгүй яг зөвхөн том хэмжээтэй зураг байвал одоо ингээ хоста татхад том арам дээр татхад одоо туслуулна гэдэг юм одоо тийм л арга байна те. Эсвэл одоо нэг зөөвж мөөгч юм уу тийм л юу. Яг бүтээл ингээ ажиллаж явах тохиолдолд бол бүтээл дээр туслах бол ямар ч боломжгүй. Тэгээс яг сүүлийн өдөр яг нөгөө сүүлийнхаа ингээ зургнуудыг зурж ин би бүр өөрийн 5 цагт дуусан байхгүй хамгийн сүүлийнхаа жижиг нэг 5 ажлаа дууссан. Тэгээд ягаад урлан дээр ингээ бас оройтцсан бас уран бүтээлч надад бас ингээд хайчилж өгч бас тусалсан. Тэгээд далаахта маш их баярлаа гэдэг алимдуулаа хэлчихье. Тэгээд тэр чинь бас айгүй их тусаагаа ахгүй би тэрийг ингээд нарийн айгүй нэгт нэм бай хайчлал гэж сухад бас айгүй ингээд юмаа хурдан игээл өглөө нь те дараагийнхаа юм руу явахд бас айгүй их төлөвлөгдсөн болсон. Тэгэхээр юм байна л да. Монгол уран зургийн стилээр зурдаг. Монгол зураг. Монгол зураг тийм. За энэ чиглэлээр зурж байгаа ер нь Монголыг тодорхойлох залуучууд, зураачд ер нь хэрэг байна. Одоо ингээд зурагтаар ч юм уу ингээд янз янзын контент үүсгэж байгаа. Зураач нь уран бүтээлчдийн тухай ер нь юм тийм намуухан юм яваад байгаа гэдэг л байгаа юм үгүй мэдтгэхгүй ч юм шиг байна. Тийм ч шүмжлэл амгаар гэдэг л да. Энэ тал дээр юу гэж ямар бодлоо байна? А би одоо миний бодлоор бол одоо юу Монгол зургийн уран бүтээлчд мань өөрсдөө одоо зургаа айгүй ингээд нэгт маш удаан суугаал ингээд айгүй неварлаж ингээд зурдаг угаасаа. Тэгээд эний чи угаасаа нөгөө хүмүүс нь өөрсдөө хүртэл айгүй тийм нөгөө юм төв байж байгаа нөгөө зургаа зурдаг хүмүүс учраас нэг ингээд залуучууд маань манай Монгол зургийн залуучууд маань ингээд нэг тийм хөдөлгөөнтэй биш ер нь их юм их тайван юм ингээ хараад байж идэг юу тийм одоо нэг айгүй амар амгалан юм оршихотой тийм хүмүүс байх магадгүй тийм учраас нөгөө нэг тэр болгон бүтээлээ нэг яах байгаа юм шиг нэг олны эн тэнд байх байгаа юм шиг харагддаг байх гэж би бодчих. Хувь хүнийх нь өөрийнх нь яг онцлог нь тийм байх. Нэгдүгээрт хоёрдугаарт Монгол зураг маань нэгт нэрийн урт хугацаа шаарддаг учраас нөгөө үзэсгэлэн гаргах хугацаанд бас арай жоохон хол байна. Миний бодлоор тэгж өөдөө би яг нэг 2 жил нэг удаа үзэсгэлэн гаргах юм байна да. Ер нь бол тэр хугацаа маань л ерөнхийдөө яг тийм нэг үзэсгэлэн гаргах хэмжээ гэж би бол бодчих. Аа Монгол зургийн стилээр зурдаг. Тийм тийм тийм.
Тэгээд нэг юм байгаа шүү дээ. Одоо зургаас гадна одоо яг энэ стилээр зурдаг бүсгүүчүүд байгаа. Тамарч жоо өөр бас нийлж байгаа үзэсгэлэн гардаг тийм. Тухай бас жоохон дуудвал нөгөө эмэгтэй уран бүтээлчдийн нөгөө үзэсгэлэн 3 сарын 8-нд гардаг. Тэгээд саний өнгөрсөн 3 сард болохоор сарл хайрц гэдэг үзэсгэлэн гарсан. Тэр маань ерөнхийдөө нөгөө 3 сарын 8 чинь эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр гэж явдаг. Тэгэхээр тэр өдөр эмэгтэйчүүдийнхээ тэр эрхийг хамгаалах өдөртөө зориулж юм саарл хайрцаг гэж нэрлээд тэр саарл хайрцаг гэж сэдвийнхээ хүрээнд ерөнхийдөө юугаа бүтээл хийсэн гэсэн. Би тэгээд тэр нэг чимээгүй чимээгээд бүтээлээр оролцсон бас сав саарл нэг эмэгтэй байгаа. Тэгээд нөгөө нэг эрэгтэй хүмүүс тэр бүтээлийг хараад айгүй тийм ингээд нэг хүнд ингээд тусаж байгаа ингээд тийм мэдрэмжээ хийх айгүй хэлсэн. Тэ ингээд ямар хэцүүн бэ гэд тэ тэр эмэгтэйг ингээд хараад энэ эмэгтэй айгүй хэцүү байна ингээд юм ямар нэгэн зүйл баригдсан, боогдсон юм уу? Ямар нэгэн байдлаар эрхэн зөрчигдсэн байна гэд. Тэгээ нөгөө хажуу талд нь нөгөө урланд ингээд том нөгөө хинжээтэй зотон тавьсан, өлгцсэн байдаг байхгүй юу? Тэгсэн чи энэ хажуу талд нь айгүй гоё тийм гэрэл гэгээтэй ингээд нэг юм гой эмэгтэй хажуу талд нь зураач гэх тийм хүсэлт ал зөндөө ирсэн. Тэгээ магадгүй тийм цовруулт ажил болох ч юм бэл үү. Тэгэхээр ингээд нөгөө үзэгч бүр айгүй гой нөлөөтэй би бас юу хийж байгаагаа хүнд хүрж байгаа хүрхгүй байгаахаа мэдээд эн чинь нөгөө айгүй амьд юм шиг надад санагдах байхгүй. Тийм учраас үзэсгэлэн дээрээ юу нь бол байнга байдаг гэсэн үг. Тэгээ би нэг реклам биш юм аа жижигэрэг асуулт асуучих. Асуудаг л асуулт байна. За. Тэгэхээр зураач нар яаж амьдрд юм бэ? Зугаа зараад амьдрд хөө эсвэл өөр одоо бизнес хийж байна уу? Өнөө цагт энэ Монгол зураач маань яаж их амьд төрж байна? Одоо бусад зураач яадаг юм мэдэхгүй байна. Би бол ганцхан уран бүтээлэл хийж амьдрдаг. Тэгээ өөр ажил мажилж юм бизнес бол хийдэггүй. Угаасаа өөр зүйл хийх юм болвол би угаасаа ингэж уран бүтээл хийж чадахгүй. Одоо би 7 өдрийн жишээ нэг 2-3 өдөр бас ингээд өөр ажил өдр хийгээл ямагдгүй хичээл мичээл заагаад ингээд явангууд миний уран бүтээл миний гараас гарах зүйл айгу баг болдог. Тэгээд төвлөрөл ингээд бодол айгу ингээд хуваагдаа сарнаад ингээд одоо би нэг ингээд гоё бүтээл бодчихъя гэж бодъё. Тэгээд бодожогоод би өөр ажил хийгээл ингээд 1-2 өдөр явж агаал буцаад нөгөө нэг уран бүтээлээ хийх гингүүд нөгөө дахиад нөгөө бодлоо дахиад анхнаас нь бодох болж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө өдөр тутамд байвал би ингээд бүтээлтэйгээ өдөр болгон хамт байгаа тэр ингээд ажиллаад хийхэд айгүй тийм төхөн болно гэсэн. Тэгэхээр би яг ингээд өөр төрлийн бол юу нэг хийх нэг тийм дуртай биш нэг тийм мэдрэмж авсан учраас надад тэр бол жоохон өөр ажил их ер нь бол жоохон таалагддаг. Тэгэхээр яг юм нэлээд бас удаан шиг боллоо. Тэгэхээр зураач болох өөр үйл бодол бас өөр ихтгэл өмнөшлөөр ч юм уу. Эсвэл өөрийнхөө сурч мэдсэндээ үйлчлэж ер нь бол одоо хөтөл хийх байх тай. Тэгэхээр үзэсгэлэн бүхэл бүтэн 10 жилийн турш 5 үзэсгэлэн гарсан байна. Үзэсгэлэнгээр ер нь бол үзэгчдэд яг юу хэлмээр байна? Энэ зураад те энэ удаагийн үзэсгэлэн дээр үү? Удаагийн үзэсгэлэн ер нь бол ингээд юм юм. Одоо би ингэж хэлмээр байна, ингэж ойлмаар байна гэдэг чинь. Яг би зөвхөн яг энэ үзэсгэлэнгээрээ хэлийг гэхээсээ илүү одоо залуучууд маань Монголын ерөнхий дард түмэн маань болохоор ерөнхийдөө одоо би биний илүү их хайрлаасаа тэг ингээд хүндлээсээ ингээд чин сэтгэлээсээ байгаасаа гэж л би ингээд үсэж чинь ингээд сошиал дээр байж байгаа би биндээ хандж байгаа ингээл юм огцом уур уцаартаа тий би бинийгаа ингээл гимтэй ч юм уу эсвэл айгу ингээл муухагаар хэлэх ч юм уу доромжлох тэгээд би бинийхаа тэр нөгөө нэг төрөний тий эрхийг зөрчих тий ийм зүйл гэр бүл ч гэсэн дотроо бид нар ингээд хичнээн гэр бүл гэж байгаа ч гэсэн би бинийхаа эрхийг бас зөрчдөг тий тэгэхээр ингээд тийм биш нэг юм айгу гой халуун дулаанаар би бинээ илүү хайрлаасаа хүндлээсэл гэж хэлмээр байна. Тэгээд ерөнхийдөө миний ер нь бүтээлүүд дандаа хүнтэй хүний дүрстэл орсон хүмүүс дандаа зурдаг. Тэгээ яг эрэгтэй хүн байлаа ч гэсэн би тэр эрэгтэй хүнийг одоо эмэгтэй хүнээр төлөөлүүлэл дүрсэлчж байгаа аахгүй. Түүнээс болвол хэлэх гэж байгаа цаад санаа ч гэсэн эрэгтэй хүмүүс бас ингээл нөлөөлдөг. Ингээ хурж байгаа л гэж би боддог. За тэгэхээр дараагийн үйлсээр гарахад ер нь таны ойлголт биднэрт ойлгуулснаар 2 жил явах цаг байна тийм.
Тэгэхээр энэ виртуалаар үзэх одоо хайгийн бид хийчихв. Монарт имэн гэд угаасаа энэ галерей нөгөө виртуал галерей угаасаа байж байгаа одоо Facebook дээр Монарт имэн гэл шууд ороход нөгөө дотор нь байгаа энэ виртуал орчинд гарсан бүх үзэсгэлэнүүд байгаа тэр дотроос сонгорцол гэл үзэсгэлэн үзэхэд миний одоо 33 ажлыг яг ингээд танхимд ирсэн юм шиг 3D-гээр үзнэ гэсэн үг. Тэгэхээр одоо бас одоо өнөөдөр хамгийн сүүлийн өдөр одоо физиклэр тий одоо хүн үзэх боломжгүй хамгийн сүүлийн жочин та байла. Тэгэхэд одоо виртуалаар нүүдэг одоо онлайн орчинд үзэрээ 3D-гээр тий миний зургийг яг ингээд боддоор ингээд харж байгаа юм шиг бүтээлийн маань үзэж болно. Тэгэхээр зургийг сонирхдог зургийг үнэлдэг за Монгол зургийн ялангуяа шинтэн бишрдэг оо зургийн хорхоод тэ экспертүүд гэж хүмүүс байгаа. Тэднэрт ер нь зургийг худалдаж авах боломж байгаа юм. Аа одоо виртуал галерей руу ороод худалдаж авч болно. Тэгээд дээрэс нь одоо магадгүй надтай бас холбогдоод ч худалдаж авч болно. За тэгэхээр ай үзэсгэлэнгээ тайлбарлаад бас өөрөө үзэл бодлыг бас нээлттэйг ярилцсан баярлалаа. Баярлалаа. Хамтарсан айлс уултай үзэсгэлэн гаргах бах. Тэр үртэл уулзлаа. Түр цаа баяртай. Баяртай. Дараа нь аягүй гоё үзэсгэлэнгээр бас сонирхолтой үзэсгэлэнгээр уулзъя. Дахиад ирээрэй. Баярлалаа. Баярлалаа.